Монгол Улсын ерөнхий сайдын хурлаар дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ерөнхий захирал манай улсад энэ сарын 10-аас 12-ны өдрүүдэд албан ёсны ажил хийж байна. Ажлын бүрэлдэхүүнд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хэвлэл мэдээллийн хилцээ ажилтан оюун тунгалаг багтаж байгаа юм. Эрүүл мэндийн сайд зочдыг хүлээн авч уулзлаа. Энэ үеэр эрүүл мэндийн сайд цар тахалтай тэмцэхэд мэрэгжил арга зүйн хувьд дэлхийн эрүүл мэндийн байгууллага хамгийн ойрын түнш байж, дархлаажуулалт, тандалт судалгаа, лаборатори, эмнэлэг зүй зэрэг бүхэл чиглэлээр зөвлөж Заавар үдиртэмжээр хангаж цар дахлыг хөрөл багтай даван туулгад үнтэй хувь нэмэр оруулсныг онцлон тэмдэглэлээ. Мөн улс цатаараа Монгол Улсын Засгийн Газар болон Дэлхийн Эрүүл Мэндийн Байгууллага хооронд 2023-2026 онд хэрэгжүүлэх хамтын ажиллагааны тэргүүлэх чиглэлүүдийг тодорхойлж санал солилцсон байна. Манай улс 2020 оноос эрүүл мэндийн байгууллагуудыг эрүүл мэндийн даатгалын сангаас гүйцэтгэлийн сангуучилтын аргаар сангуучилж байгаа ирсэн. Энэ арга маань одоо бас нийгмийн эрүүлэн тосон үйлчлэгээ хэвийн одоо явуулах бас төдийлөн бас оновчтой байж бас чадахгүй байна гэж үзэж байгаа. Тийм учраас эмнэлгийн тосон үйлчлэгээг нь эрүүл мэндийн даатгалын сангаас гүйцэтгэлийн сангуучилтын аргаар сангуучилдаг бай. За нийгмийн эрүүл мэндийн тосон үйлчлэгээг нь улсын төсөөсөө сангуучилдаг одоо бая гэсэн ийм сангуучилтын аргыг одоо шинээр одоо тодорхойлж байна. Энэ хууль батлагдсанаар бас Монгол улсад цоошин нийгмийн эрүүлэн тосон зөвшөөрлийн асуудлыг хариуцсан зохион байгуулах хяналт тавьд хэрэгжүүлдэг бүтэц одоо бий болохыг зорж байна. Энэ бол нийгмийн эрүүлэндийн тосон зөвшөөрлийн хууль одоо батлагдвал өвчний хяналт сэргийлтийн төв гэсэн юм одоо нийгмийн эрүүлэндийн тосон зөвшөөрлийг хариуцсан зохион байгуулалт бүтэцтэй болохыг зорж байна. Олон улсын нэршлиэр CDC ийм одоо байгуулгатай одоо болохыг бид бол зорж байгаа гэдэг танд бас хэлхийг бол хүсэж байна. Нийгмийн эрүүлэн тосон зөвшөөрлийн тухай хуультай холбоотойгоор бид нар энэ иргэдийн одоо оролцоо хангах, аж ахуйн байгууллагуудын оролцоог хангах, орон нутгийн өдөрлөгүүдийн одоо оролцоог хангаж ийж нийгмийн эрүүлэндийн тосон зөвшөөрлийг чанартай хүртээмжтэй одоо хөргөлдөг одоо байх ийм нөхцөл боломж нь бүрдэнэ гэж үзэж байгаа. За манай үндсэн хуулинд иргэн эрүүл мэндийн хамгаалалх нь иргэний одоо жорон дүүрэг гэсэн үндсэн хуулийн заалттай. Гэхдээ энэ одоо заалтыг бол төгтөлийн одоо бас амьдрал дээр бас хэрэгжүүлж чадахгүй гэж үзэж байгаа. Тийм учраас нийгмийн эрүүл мэндийн тосон зөвшөөрлийн тухай хууль одоо батлагдах юм бол иргэний эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх чиглэлээр гээд онцгойлон одоо анхаарч одоо ажиллах юм зайлшгүй шаардлагатай байна гэдгийг бол хэлхийг бол хүсэж байна. Энэ цар тахлын үеэр сурсан сургамжууд бид мартаж болохгүй. Шийдлүүд дээр санал нэгдэх байгаа. Цар тахлын үеэр яг ямар шийдлүүд нь үрдөнтэй байсан бэ? Тэдгэрийг цааш үргэлжлүүлээд хэрэгжүүлэх хоёрдугаар аливаа алдаанууд нь түгээмэл алдаа дахин тавтагдчихсан алдаа байвал тэдгэрийг дахиж гаргахгүй төлөө ажиллах хэрэгтэй байна. За энэ үеийнхэн бол яг биеэр туулаад мэдэрчлээ. Энэ үеийнхэн бол одоо хариуцлагатай байх ёстой. Тэгээд цаашаа уламжлах ёстой. Тэгэхгүй л ирээдүйн үеийнхэн бол бидний шиг яг туулж өнгөрөөгүй учраас сайн мэдхгүй. Тийм учраас тэдэнд бол яг юу болоод өнгөрсөн бэ? Үүнээс юу сурсан бэ гэдгийг ойлгох нь маш чухал юм аа. Тийм учраас бид үе хоорондын гэрэлцэр гэж нэрлэж байгаа эрхцүүн баримтчгчдэр ажиллаж байна. За энэ үеийнхэн туулсан мэдэрсэн зүйлэл тэнд тэмдэглэгдээд үлдэх ёстой гэж үзэж байгаа маа. Тэгэхээр энэ гэрэлцэрийг байгуулах нь маш чухал гэж үзэж байгаа. Бэрхшээлүүдээс тулгарч байна. Гэхдээ энэ хүү баримтчгийг батлагдахад бас хамтран ажиллана. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ерөнхий захирал цар тахлын эсрэг Монгол улсын засгийн газар авч хэрэгжүүлсэн арга хэмжээг өндрөр үнэлж цар тахлыг хохирол багтай даван туулсан үлгэр жишээ улсуудын нэг байсныг онцлон тэмдэглэсэн байна. Уулзалтын төгсгөлд хоёр тал цаашид сүрэгийн идэвхтэй илрүүлгийг эрчимжүүлэх, эмийн чанар аюулгүй байдлыг хянах, үндэсний лабораторийн чадварыг сайжруулах, тамхины хяналтын чиглэлээр гэрэхцүү очныг боловсронгуулах зэрэг чиглэлээр хамтран ажиллахаар тохиролцжээ.